Монгол улсад генерал цол олгож гисний 75 жилийн ой, халах голын дайны ялалтын 80 жилийн ой баярын хүрээнд Монголын төр, нийгэм, цэргийн нэр зүтгэлтэн хурандаа генерал Сандвийн 10 дугаан хөшөөг түүний үр хүүхдийн санаачлаг Монгол улсын засгийн газар аймаг орнуудын дэмжлэгээр өнөөдөр босголоо. 1944 оны 4-р сарын 28-ны өдөр анхны генерал цолтонгоо төрсөн бөгөөд тэдний нэг нь өөрийн бүхий л амьдралаа цэргийн улсад зориулсан Сандвийн 10 дугаан генерал юм а. Энэхүү өргөн сайхан гудамжийг Дорнт аймгаас түүний нэрэмжит болгосон бол хүндэт генералын маань үр хүүхдүүд ачцээ төрөл төрөксөөс нь санаачлан зохион байгуулж буй хөшөөний гадна догчлолт зам талбай хийхэд орон нутгаас дэмжиж ажиллаа. 10 дунгаа бол дорнчууд бидний төдийгүй монголчуудын бахархал болсон эрхэм хүндтэй хүмүүн бөгөөд монгол төрийн анхны 11 генерал цолтны нэг үлээ. 1970 онд Монгол улсад Ард иргэдийнхээ аюулгүй байдлыг хангах чиглэлээр хууль эргэцэн том шинжилэл хийжсэн. Энэ нь бол иргэний хамгаалтын тухай хууль байсан. За энэ хуулийг мэдээж эрг боловсруулах бэлтгэл ажлыг хийхэд энд одоо бидний хүрэлцэн иж хүндэтгэл илэрхийлж байгаа хурандаа генерал маань бас оролцож 1964 оноос хойш 6 жилийн хугацаанд оролцож энэ хуулийг батлуулж анхны байгууллах иргэний хамгаалтын газрыг байгуулж анхны даргаар ажиллаж байсан хурандаа генерал Арбдан маань бидний сэтгэл зүрхэнд өнөөдрийг хүртэл байсаар байгаа гэдэгт та бүхэн бас сэтгэл нийлж байгаа хаа гэж бодож байна. Монголын төр, нийгэм, зэргийн зүтгэлтэн хурандаа генерал Арбдангийн дурсахд зориулсан хөшөөг түүний төрсөн нутаг төрөл хязгаарт нь босгож байгаа да. Түүний үр хүүхдүүд, төрөл төрөсөд аж ахуйч зэйлэр бүгд баяртай байгаагаа илэрхийлье. Энэхүү хөшөөг босгоход хамтран ажилд дэмжид тусалсан Дорнт аймаг Чавсан хотын удирдлага түүний замын газар захиргаа ажилтнууд мөн зэвсэгтчний 327-р ангийн удирдлага түүний албан хаагчид онцгой байдлын ерөнхий газар болон бусад хамтран ажилласан нийт хүмүүстээ хуваасаа болон гэр бүл төрөл төрөстэй хүмүүс талархаж байгаа мөн дахин энэ завшаанаар ашиглаад илэрхийлье. Сандвийн 10 дугаар генерал зөвлөл холбоот улсад дээд боловсрал эзэмшин 1939 оны халах голын дайн 1945 оны чөлөөлөх дайн баруун хязгаарын байлдааны ажиллагаанд оролцож өссөн Ахмад Дайчин юм а. Улмаар инх цагт бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн харьяа улсын иргэний хамгаалтын газрын дараагаар ажиллаж байсан түүний үйл хэрэг гавья цэцгэлийг үеийн үед санаж явах учиртай юм а.